Аюулгүй байдал чанарыг сонголтоороо биш баталгаагаар хэрэглэх шаардлага бидний өмнө байна. Стандартыг хууль мэт хэрэгжүүлдэг, хэрэгэлдэг, шаарддаг болцгоё гэж зорж байгаа учраас өнөөдөр стандартын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулж төрөөс стандартын талаар баримтлах бодлогын бичиг баримт түүн дээр стандарт ба хөгжил хөтөлбөрийг боловсруулан улс орон даяар бүхий л салбарт бүх шатанд бүх төрийн болон төрийн бус байгууллагууд бүх аж ахуй нэгж иргэн хэрэгжүүлдэг орчин нөхцөлийг бүрдүүлэхийг зорж ажиллаж байна. Энэ та бидний оролцоо хамтын ажиллагаа нэн чухал үүргийг үүсгэнэ гэж үзэж байна.